Найз Бацяада надад ирсэн баяр өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэглэгээснийг нь зориулан уламжлал хайр залгаж байгаа. Найз Зулаагаас нь гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлалаа. Сайн сайн уу, танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сар шөнө сайхан шинэлж байна уу? Сайн байна уу? Сайн. Сайхан Батсан юм уу? Аа, тийм байна уу? За, онд минь тарган тавторж одоо сайхан хаварчиж байна уу та? За, харин сайхан хаварчиж байна уу? Аятай сайхан байна. За, алдарт 17 дугаар чарны энэ сайхан дэлгэр гал морин жилийн гайхам сайхан ерөөлийг талбия. Аз жаргал ивээл ерөөл амжилт бүтээлээр халиган бадарч гал морин жилийнхээ гайхам сайхан битүүний дэлгэр ерөөлт өдрөөр орчлонд мандсан онцгой өдөр, хорвоод гялалзсан хосгүй өдөр, төрсөн өдөр нь тохиож байгаа танд төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргье. За, баярлалаа. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, дүү нараас л болов да. Бүлүүдээс байна уу дүү нараас байгаа. За, морь жилийн хийморь золбоо тань бадарч морин төвөргөн шиг урагш тэмүүлж эрүүлийн хэлбэг хангалуун инээд баясгалаар дүүрэн байх болтугай. Аяс үжилтэй аз жаргал амжилт бүтээлээр арвин сайхан байхын 18 шин шигт ерөөлийг аз жаргал ивээл ерөөлийг хүсэн найз минь чамдаа өргөж төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Мөн хүсийн орчлонгийн мөчүүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийг биелүүлэн мөнхөд дэлгэр мандаж яваарай. Энэ л хорвоогийн дүүрэн бүхнийг эрхэм бахархал найз чамдаа хүсье гэж хүндэтгэсэн найз Зулаагаас нь гэсэн байна. Оо, за. За, Зулаа олон тооны гэр бүлээс танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэсэн байна. Дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа та найзууддаа зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, та үнэхээр гэнтийн байлаа. Баярлалаа. Тэгээд алдарт 17 дугаар сарынхаа одоо энэ гал морин жилдээ элгээрээ амгалан төрлөөрөө төвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж найздаа сар шинийн мэндийг шүүлээ. Тэгээд найзынхаа Голомдон буян уршиг гоц эрхээжин бурхан манж эдийн жаргал эрүүл эрдэх жаргал элэг үдэн тэр дүүрэн гэгээртэй туурга дүүрэн туяатай явахыг хүсэн ерөөе. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл тэгш дүүрэн бэлэн бадар гээ. Тэгээд үргэлж аз жаргал амжилт бүтээлээр халигж салгиж яваарай гээд нэгэн сайхан дуун цацлыг бас танд зориулсан байш шүү. Та харин утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгье. За, дорнын зурхайгаар мөрөн гаргаж, долоон бурхандан дээжин өргөж, дээдэс өгöддөн хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай төвшин амгалан сар шинэдээ, сайхан шинэлээрэй, сайхан ертөнцөд хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндтэй эрхэм баяр төлөрийн тань хүсэл бүхэн бэлэн бадарч, хүмүүний ертөнцөд таны үйлс бүхэн дэлгэрэн тэгширч байх болтугай. Төрсөн өдрийн төгс төгөлдөр дүүрэн мэндийг өргөн дэвшүүлье. Эрхэмсэг найз минь өссөн би нэрүүл байг. Эрхэлсэн ажилдаа манлайлж байг. Асаасан галынхан дөл бадамдан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халгиж байг. Зөөлөн дулаан сэтгэл тань зөв бүхэн хурж байг. Зөгнөх сайхан ухаанд тань зөн бэлэг бялхаж байг. Зорьсон их үйлсэд тань зол жаргал тосож байг. Зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Намсрай бурхан шиг эм баян тансаг найдан жүд шигэн өнөр өдгөн манал бурхан шигэн эрүүлэнх манзшүр бурхан шигэн оюунлаг байхын онцгой сайхан ерөөлөг онцгойрон эрхэмлж орчлонд мандсан баяр баясгалан болсон найз минь чамд гүндэтгэн ерөөн хүсье. Хүсэл бүхэн чинь дэлгэрэн биелж хүмүүний ертөнцөд дандаа жаргаж бас цалгиж яваарай найз минь. За тэгээд амьдралд нь аз жаргал ивээл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Элгэрэн хамгаалан төрлөөрөө төвшин амгалан дүүрэн сайхан шинэлээрээ баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бүхнийг эрхэмлэн мэлаа сэтгэлийн цэцэд мэлаас найзад нь болон найзын амьдрал гэр бүлд бас нарт ертөнцийн дүүрэн бүхнийг өрөөн хүсье.